Ятарж явсуудаа би цүл гэж юм тийм ээ. Ямар мэд хэрхэн гэж байгаа. Ямар мэд хэрхэн аврыг бодлоо явсан байна гэж. За ганлаа явсуудаа би юу гэж юм. Алинд аврыг бодлоо орон гэж тийм ээ. Алинд аврыг бодлоо орон гэж. А дараа нь алин бэр аврал бодлохын шалтгаан гэж. Алин бэр аврал бодлох шалтгаан гэж. Алин даврал бодлохын орон. Хинт юунд аврал бодлох вэ гэсэн үг үү? Авралын орон гэж ярьдаг шүү дээ. За. Гангис жавсуулын жүү гэж. Алинаар буюу юугаар аврал бодлохын шалтгаан гэж. Ямар нэгэн чинь шалтгаан шалтгаан зайлшгүй шалтгаан хэрэгтэй байх юм л да. Тэгэхээр зайлшгүй шалтгаан байхгүй юм хийх юм бол дэми хоос юм болж таах юм шүү. Дэми хоос. Яагаад би бурхан даврал бодуулах ёстой юм бэ? Зам тайлбарлах зүйл хэрэгтэй байна шүү. Шалтгаан шалтгаан хэрэгтэй. Гэхдээ тэр нь бол зайлшгүй шалтгаан байх ёстой байхаас шүү. Хаа хамаагүй хэрэггүй юм болвол хэрэггүй байна шүү. Тэрнтэй адилхан. За хин даврал бодуулах юм гэхээр тэрнийг бас учир шалтгаанаар тайлбарлана тийм. Хинд яаж ямар учраас гэсэн ийм асуултанд хариулах таар юм гурав юм байна шүү дээ. Энэ бүх асуултанд хариулнаа гэж байна. Итэр яагаад цаавал бурханд итгэх ёстой юм бэ гэх юм бол энгийн нэг сүсгэлтэй асуух юм бол тэгж хариулах юм байна шүү дээ. Эндээ гарч байгаагаар л аа тийм учраас ийм зайлшгүй шалтгаан байгаа учраас. Тэг яагаад цаавал бурханд гэж шүү дээ. Аа яагаад гэвэл бурхан чинь ийм юм. Э шалтгаан тайлбарлаж байна. За тэгвэл би бас аврал бодвол яаж аврал бодох вэ? Бас л хоёр санааны хувьд ингэж бодох хэвээр үүлээр ингэж явуулдаг. Бичлэгээр ингэ тайлбарлаж байна шүү дээ. Анхных нь чарал мөдөг байв. Гадаад шашны мөдөг тэрсүүд тийм үү? Мөдөг байдаг гэсэн тэрсүүд номтонгууд гэж тийм ээ. Цам ба эсрва, жажин, хурамс, ончигчин ба магишвара тавгуу гэж өрөндрөө тийм ээ. Жагжиг гэхээр одоо бишнүүч гэдэг юм. Нүгсээ түгээмэд оролт хатуу тийм ээ. Их ихэд хурмасд тэнгэр 100 өглөгч гэж илэрлдэг тийм ээ. Цамба, Бахман тэнгэр гэж ярьж байна. Ариун нисрийн тэнгэр гэж байна. Нийта гэж наран тэр сарн тэргүүдэнд авралыг олгуулдаг гэж байна. Жева Палбанам гэж игэл ингийн хүмүүс гэж тийм ээ. Жева бол төрөл хитэн гэж хэлж байгаа. Гэтэл ерөнхийдөө хүмүүс хэрэг болно тийм ээ. Палбанам игэл төрөл хитэнгүүд А тийм, Жева Палва гэж эгэл төрлөктөн. Намья Жия Мишева гэж. А ялгал ялгалыг юуч үл мэдгч эгэл төрлөктөн үү гэсэн үг л дээ, тийм. Намья Жия Мишева, Жева Палва гэсэн үг. Тэр бол лаад эдгэлэж юм гэж. Тэдгээр тэнгэрүүдээс чиг төдөг чуна гэж хүч чадлаа бэлдвч үхэн, бэлдвч үхэн тийм. Мөхс хүчин мөхс тийм үү. А хаал уу гэж тэнгэр лус шивдэг гэж газрын эзэн нажин ягчс ядаг бэлд цог гэж тэргүүтэн тийм. Жирэг балан гэж. Хаа хамаагүй л гэсэн үг дээ энэ бол. Сөрөг утга санаа байна тийм. Аль зохилтой гэсэн утгаар ирэв болох болно тийм. За хаа хамаагүй гэсэн үг жирэг балан. Эднэрийн аль нэг гэсэн санаач байлгүй юм тийм ээ. Явц болоо мэ гэж. Аврыг одуулдаг боловч гэж. Аврыг адуулж байдаг боловч. Аврыг эрэлцэн байдаг боловч тийм ээ. Жигдэн бэ наа лөө эгэл ертөнцийн таа лөө тэнгэр лус шивдэг газрын хэлсэн тава. Эглүү тийм үү. Таашг байдгаа тийм ээ. Байдгаа. Жигдэн наа ертөнцид төдөвч яваа. Хүч чадлаар их тийм ээ. Цам ба. Одоо хэлээ дөрөвний эсрэн тэнгэр тийм ээ. Яжин 100 өгдөг дончигч юм боо их ихэд тэргүүтэнч хоргийн жигвал аж ирээд данжиж авсан юм байна. Орчлонгийн энэ аюулаас хорвоо сансрын аюулаас аврах штийн аврагд зохисгүй байдаг гэж мива гэж тийм ээ. Явсан юм байна. Аврал зохисгүй гэж хэлж байна. За энд юу гарч ирэхээр энэ гадаадын буруу төсөлд номтонгод бол хормос нь хишварын хэвчлэн тэнгэрийн ертөнцийн их олон тэнгэрүүд аврал болдог гэж тийм ээ. А тэгтэл бол тэр бид нар бол арай төмтэй мөнтэй үлдсэн арай дээгүүр учраас эгэл хүмүүсээс дээл гэсэн. Эгэл энгийн ард нь болох тэр бүр тэрний ха ялгал зүйлийг сонцлогийг нь юусэн мэдхэ байдсан.
Тэд нар бол бүр тэнгэр тэр хүчтэй тэнгэр үү хэл. Өөр тэднээс ч бүр одоо өчүүхэн тэнгэр бас шавдаг бүр ядаг бэрд энэ язгууртай муу зэйн амьтанд хүртэл авах нь хэрэгтэй тийм ээ. Тэгтэл бол энэ одоо өчүүхэн одоо энэ тэнгэр лус одоо энэ лусын амьтан одоо бэрд мэлтий хийн тий ертөнцийн жижиг хүчин мөхсөн бодгалуудыг бодвол харин ч ертөнцтэй бол тэр бархамаан гурмст энэ ванчгчэм гэдэр ч гэсэн бүгэн том тий. Тэгтэл бид нар бол орчлонгийн зовлонгоос авах яштын авах болж чаддаг юм аа гэж хэлж байна. За дээн гүмсэн гэж юм. Түүний утга шалтгаан юу байв гэсэн чинь хаа гэдэг чи тэдгээр тэнгэрүүд онжин лай гэж эртний одоо довдонжинд үз гэж байна. Онжин лай довдон онжин лай довдон гэж хэлнэ шүү дээ. Эртний хүчтэйх үйл гэж байна. Үйлийн хүчээр. Онжин гэж үрдний тэ лай довдон гэхдээ хүчит үйл юм. Түйс хүчээр. Жигдэн наа гэж энэ эртэнцэд рэшиг гэж байна. Түр нэгтэй гэж байна тэ. Рэшиг гэж төрхн зууртаа хүдүг чийвэрж ирж юм хүч чадал нь ихтэй болсон боловч гэжтэй жүрж байгаа болсон боловч хормын чамаалаа сансрын хүлээснээс чамаалаа матул баг гэж юм тандын зайлаагүй гэсэн үг тийм хүлээснээс алдуурч яваагүй алдуурахгүй гэсэн хормын дамд харин ч сансрын шаврт сүгшин баг гэж зоогдсон байгаа гэж шин баг үл одоо үргэлжилж байгаа гэсэн санаа л да яг одоо зоогдсон гэсэн үг тийм шаврт одоо зоогдсон байгаа бөгөөд ийм шиг шүү дээ. Онжин лэжин пемба гэж эртний үеийн гэж өрдний үеийн пемб гэдэг нөгөө хаягдл гэж хэлдэг шүү дээ. Энэ бол эрч гэсэн үг. Эртний үеийн эрч нь садмана барагдваас гэж шив фэдэн гэж үхэж ивгүтэд мэйн баранжин юм баран гэж хүмүүний боолын боол гэж тийм баранжин ян баран гэж боолын ч боол гэж тийм эгэл Дээлэж юм багч түүнээс ч дорд дүдөө гэж андуус игээд дүдөө гэдэг ядардан эрд хийгээд нирванаас том нөгөө чи жиур гэж төрнөө гэж доолээс юм гэж судартай хэлдэжээ гэж пем гэдэг үг байгаа шүү дээ. Пем гэдэг ч одоо нэг сум харуулхад тэр ирч одоо шиг бидний урд үйлдсэн сайн үйлэр одоо хүн урд үйлдсэн сайн үйлэр хүн бол төрсөн бол тухайн үйл чинь ямар хүчээр үйлдэл ч юм уу гэсэн санаатай юм л да. Тэр нь одоо эс чинь барагдах юм бол тэгээ хүний нас барагдаа тэгээд дуусчихвэл тэрнтэй адилхан. За бэрна гэж юм жишээлх юм бол аран дамд сүг юм шиг эс өөрөө шаврт зоогдсон мишиг гэж тийм нэгэн хүмүүс байл шан гэж бусад дамд сүг байх гэж шаврт суулсан бус шаврт зоогдсон бусдыг гаргаж үл чадхлуугаа адил гэж дом меню баг дом гэдэг нь гаргах тийм меню баг чадах дандаа гэж адилгаа адил гэж байна. Оонаа гэж тэгвэл амжийн завсуу сүй аа гэж тийм. За тэгвэл аштын авралт чинь хэн жоом зөвхөлтэй юм бэ гэж асуу нямнаа гэж тийм. Нямнаа тэгвэл яндагур зөвгийн санжээ жамдан дээр гэж үнэхээр туулсан бурхан Ялж төгс нөгцсөн бурхад л дамжинд явсан байх гэж начтын аврал зөвстэй болно гэж. Дээн жүмсэн гэж түүний очир шалтгаан гэвэл гэж. Дээнм тед ногод лагшнэн гэж нэг гүү те цамбиэс ч юм баа гэж. Бэлэг найргаар хэлэг чимэгдсэн гэж. Бэлэг цамбиэс ч юм баа. Сүн гэж энэ зарилэг нь болвоос янлаг дүгжүү гэж 60 гишүүн дугаа төгсгсөн гэж. Янлаг дүгжүү юм байна. Төв чөө дамжид онсон дус шинж. Таадлаараа бол хамаг юмсыг альва боё бүх юмс үзэгдлийг гэсэн штэ. Чөө дамжид. Бүх юмыг онсон дуу илэрхий сэг гэж болгоосон сэг шинж болгоосон бөгөөд сэмжээ дамжидлаа хамаг амтанд маа бууч чикола гэж байна. Маа бууч ик боо гагц хүүнтэй их мэд гэж байна те. Гагц хүүнээ их энерх их мэд хайрлдаг гэж тийм зэваа гэж энэ нь хайрлна гэсэн. Төдөвний баа гэж хүч чадал нь
жигдэн бин наа эгэл ертөнцийн тэнгэр лус хоржоо гэдэн загар бэлтэ согч тэргүүдэн төгөөчи жиндаа шиг инаа гэж хүч чадалтай ямар ч хүч чадалтай байсан гэсэн үг юм даа. Ямар айл нэгэн мөн боловч гэсэн үг тийм инаа гэдэг тийм халчлаа парла ян аваа гэж чангашд ян аваа сүрдэх тийм багцава жигэрм шин аях нөгөө гэж хэрэггүй бөгөөд бош бөгөөд харин ч цүрлээ гэж харин ч янагшд гаан ян гэхээр зэрлгийг нь сонсож сүнд гэдэг чинь номлолыг нь өрнүүлэн багтадаг гэж тийм ээ магтнаа гэж. Тэгэхээр энэ хормос тэнгэр энэ төр бүх юмнууд бол өөрөөс орчлонгийн хүлээснээс мултраагүй байхгүй орчлонгийн шаврт суулт шигдсэн байж байгаа юм штеп. Тэгэхээр эднэр бол яагаад хүчтэй байгаа нь урдны их баяны үйл эдэлж байгаа хэрэг. Тэгтэл их хичнээн үйл их байлаа гэсэн сансрын одоо энэ сагжаа жилээ гэдэг бол хэзээ нэгэн цагт барагддаг учраас ис чинь барагдаад өгөх юм бол өөр хүмүүний боолд ошоошоор явчих үндэстэй тийм ба шастын авар барих юм бол араас нь дагаад явуул гэсэн санаа л тийм өөр хүмүүний боол болохоор үгээр ардгийн одоо адгуус амтэн там амтэн ч төрдөг гэж бүр судалтаа хэлсэн байгаа учраас гэж тийм учраас өөрөө шаврт суулсан бусдыг шавраас шавар чигдсэн хүн бусдыг шавраас гаргана гэж үн байхгүй гэсэн юм шүү дээ тийм. Тэгэхээр чин тэгвэл аврал гэж хин юм бэ гэж асуусан чинь бурхан багшлаа аврал юм шүү дээ гэсэн. Яагаад вэ гэж асуусан чинь тэднэр бол загшин зарлиг эрдэнэ үйлстэй гэж байна. Загшин нь бол бэлэг найруу чимгдсэн байдаг. Зарлиг нь бол 60 гишүүн төгсөн зарлигтай. Таарал нь бол хамаг юмсыг илэрхий алган дээр тавьсан шүү дээ. Илэрхий нэгдэг барахгүй. Хамаг юмтны гагц үүтэй их хүн шиг тийм их энэрэнгүй таалалтай хайрладаг учраас түүгээр зорохгүй бас хүч чадал нэг үйл ертөнцийн юм тэнгэр лус загар өртөнгүүд нь ямар ч хүчтэй одоо байдгаар байсан ч гэсэн тэд бол бурхныг хараад айж жигэрэмшиж одоо бием барьж одоо бие юм тийм ээ байх асууш бас байхаар барахгүй тийм ээ харин ч бурхныг өөдөө зарилэг зарилгах юм тэрийн сайд тусаасан ном юуг нь бол яг хав магтчихэд гэж тийм ийм юм шүтэн гэж юм. Нэг юм түүх байдаг шүү дээ. Дэвид нөгөө Бурхны нөгөө шарван хим блэ? 10 жил шарван жил биш. Монголианы түүх шүү дээ. Шарив Монголч юу гэдэг дээ хэлдэг тийм. Монголиана гэж. Монголиан чинь нөгөө Чарлмын нэг тэнэ багш байж байгаа. Шавнартаа баахан буруу ном намлсан гэдэг. Тэгээд юу яадаг шүү дээ. Жампинбен давааг үнсэлсэн багш юм байна. Сержа гэдэг үгтэй. Сержа гэдэг багш. Тэгээд тэр жампинбен даваа гэдэг нэг нэг хол шидэгч нэг үнсэл. Шамгийн муу үнсэлтэй дүр тантаа гараад. Чарлын үнсэл дотроос гайвуу үнсэл нь бас байна. Өөр лаймбрэнд тэрийг бүр гурван дэвлсэн байхгүй болгоцсон тийм үнсэлж байна. Үгүйсгэсэн үнсэлсэн тийм үнсэл байна. Тэрийг бол жампинбен үнсэл гэдэг чинь. Жампинбен үнсэл яасан гэсэн чинь нөгөө дансрын сержа гэдэг тэр өөрийнхөө охин чундын сэтгэл төрсөн гэдэг өөрийг төрсөн охин. Тэгээд одоо буруу үйл үлдэхийн тулд тэр юу яасан гэж. Охиндоо буруу үйл заасан гэж. Өнөөдөр чулуун дээр зурсан зураг шиг чулуу хагаруул зураг нь адилхан хагараад алгуулцдаг. Хүн нэг амьдраад үхэхэд бол сүнс сэтгэл гэж байхгүй болоо. Тэр чигээрээ хоосон болж алгуулдаг учраас хойд ертөнцийн тамийн зовлон нүгэл буруу юм зүгээр яа гэсэн гэж тэ. Ингээд буруу үйлчлийг сурчлаад өөрийнх нь санааг гүйцэтгүүлээд тэгээд олон чадтай байсан гэдэг юм. Тэгээд зүйлд нь том доо явжсэн. Сүүлд Мадгалиан ертөнциг ингээд 3 тавьж яваад тамийн ертөнцөд тавьсан чинь тэр сэржаа чинь тамд байж ижил тээ. Тэгэл шавнар нэг сар болгон дайнчд гэдэг юм шигтэй одоо манай нугарч багш өөшөлтөөр яа тэрэн шиг хинээга тахилын өдрө болоод ингээд тагтдаг юм байна гэсэн. Тэгэхээр тагсан одоо тэр тахилын юм маань одоо цацаж юу яасан цэцэг мцэг бүх юмуд нь дээрээс нь хүмүүс дором одоо амар гал цог болж байна л тэгээд их зовдөг гэдэг. Тэр нь бол чарчаар асуусан гэдэг. Чи одоо ингээд зовд суух юм аа гэсэн чинь харин манай шавнарт очиж өгөөч аа одоо нөө үлдэх дахиад одоо такси ин чинь ингээд зовлон мэдэх гэж хэлсэн. Тэгсэн чинь Мадгалиан хурж ирээд шавнарт хэлсэн гэж. Та нар наатаа та болоо. Багш чинь нэг хэцүү л аа. Тэгсэн чинь нөгөө хэд чинь уурлаа.
Чи яа хараад ингэж манай юу дарамж ийтий. Тэр барьж яваад юугаар нүдсэн гэдэг. Бэрээгээр нүдээд тэгээд бэйн бүр ингэ шавар шиг болсон гэж тий. Тэгээд өйд болсон гэдэг байхгүй. Бурхан багш нэ хоёр одоо нар сар шиг хоёр ширний нэг гэдэг юм тий. Тэгээ хожимын их гээд нүд хэлдсэн байдаг байхгүй. Ламбрен гор дээр ярьсан байна. Үүлийн үр гэж ингээл яриад яадаг. Тэгэл энэ дээр та нар харахад ямар ч хүчтэй ирээд тойлгаатай байсан ч гэсэн үүлийн үр цаг нь болсоод ирэхэд хинч тэрийг давж гарч ямар ч агаар хэрэглээд нэмэр байхгүй. Жишээлхийн бол энэ материалын төвөг гэж хэлдэг байхгүй. Одоо энэ хичнээн зөмбөрл ирээд тойлгаанаар бол шамнырийн дотроос хамгийн тэргүүн байсан юм дий. Тэгээ тийм байсан мөртлөө тийм игэл хүмүүст баригдаад тэгээ байна алж дээ. Тэр нөө нисээд явчих болох байсан. Эсвэл юу гэдгийг өөр аа ич тэрглээ те. Тэгээ явах байсан тэгээ чадаагүй баригдаад яасан гэдэг гэж ярьдаг шүү дээ. Тийм нэг түүх байд юм биш энэ дээрээс зүгээр дуулаад хэлэх юм тийм ээ. За тэгээд юу гэсэн байна? Тэгснэ ингэсэн байж таа. Бурхны олон харин ч зарилгийг нэг магтаж багтчтэй байна. Сонс зарилгийг нь одоо сонсон, хүлээж сонсон гэм бол. Амлалыг нь бол их сайх магтаж сайн шадаг гэж. Түүнээс гадна үйлс нь бол авторгүй хаа байна тэр бүхэн түгээмэл оршдог гэж. Хаа түгээмэлд түгнэ төсөн ч гэж юм тийм. Авторгүй түгээмэл оршвас тэр үртэл түгээмэл агуу их гэж жаач хийш юм шиг агуу их хөө гажиг дааж агшин хормын дотор жүг гэж ордог гэж агшин хормын дотор тэр үйлс нь хүртэж идэх гэсэн үг тийм жүг гэдэг нь яасан бүртээлтэй учраас нюрва гэж төрөн гэж байна. Бадзула мэдээвис гэж хичээх үе шамдах үе дор октоос үйл харгалзсан юм чинь зөнгөөр бүтсэн үйлстэй байдаг гэж байна. Зөнжис туу гэж тийм үү зөнгөөр бүтнэ гэдэг чи одоо аянда хар инерцээр ажиллаж идэх гэсэн үг шүү дээ. Тэрнээс биш би тгий ингээ гэж нэгтээ одоо сэтгэл үсгээр хичээх юм байхгүй гэсэн үг дээ. Бодлоо болсон юм шиг. Нэг юм том жишээ дээ. Амар хүчтэй галт тэр ингээ явж байгаа тоорнос та зогсгосон чинь зогсдгүй ингээ яваа. Гулгаад яваад гэдэг. Тэр юу гэвэл одоо нөгөө инерци хүч гэдэг юм шүү дээ. Маш их хүнд таацтай очих гэсэн чинь зогсгүй байгаа шүү дээ. Тэр шиг яг энэ зүгээр энгийн жишээ. Бохон гэдэг бол 3 мэл тоосгүй галт хоёун бэлэг бэлгүүрийн хэрэгцээ даа. Асар хөрөөл тавьсан юм даа. Тэр ерөөл нь болохоор би тэх юмсэн ингэх юмсэн гэдэг аймаг их ирчвч дотор хөрөлдөгдсөн байдаг учраас тэр юуээс автуугаа угаасаа хязгааргүй юм зорж хязгааргүй юм хүсэн мөрөөд чи ерөөл тавьж тэрний хөдлө үйлсийг ч гэсэн хэмжээгүй хугацаанд угаасаа уран арган ч гэсэн хэмжээгүй байсан учраас тэр нь зогсолтгүй юм хүч байдаг. Тэгээд бурхны үйлс гэдэг нь бурхан болсон. Тэгээд заавал амьтан туслая даа гэж бодохгүй нь шүү дээ. Гэтээ тэр үйлсэн дээр тийм учраас энэ юу гэх юм хэд хэдэн уншиж шалтгаанаар энэ дээр матсан байж таагүй. Жишээлхийн бол жигдний эгэл ертөнцийн тэнгэрүүдийн дэргэд явгаараа илүү гэж ярьсан гоо. Яроос ягаад учир шалтгаанаар ямар учир шалтгаанаар энэ аврал зөвстэй юм байна ч тийм. Тэгсэн бохон багшлууд одоо лагшин зэрлэг таал үйлс эсвэл одоо хүч чадлын эрдэм байдаг гэж хэлсэн шүү дээ. Хүч чадлаар бол юм ертөнцийн тэнгэрийн гэртэ харьцуулах юм шиг хэлсэн байна. Үйлс нь бол ерөөсөө ахуй их бөгөөд хормч зогсдгүй үргэлжилж идэг. Тэгээ маш агшин хормын доорд бүрддэг. Тэгээд заримдаг биш. Ийм одоо хүчтэй юм үстэй. Учраас санаа нь багтахгүй гэж байна. Ерөөс санаа мэдчихвэн доо гэдэг юм байна. Санаа мэдчихвэн доо гэдэг нь нөгөө бухны нөгөө гурван үйлсийг яасан тухай сонссон. Тэгэхээр юм өглөөс нь гардаг даа. Ба шүгчин гэж бодсод баруун зүгийн ертөнциг туулаад яваад байгаа бухны энэ айлдж байгаа айлдвар нь одоо яа тийм бол хаан хурж ийж ирэн тасрах нь чимээг болох нь гэдэг яваад байсан гэж тийм яваад байсан нөгөө бо баруун зүгийн ертөнцид явсаар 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 баруун зүг билүү хаан байна тэгтэр очиад тэгтэр очисон шээ тэмдгийн бурхад нь гэсэн чинь өө тэнгэр багансан өндөр өндөр шарваан багад яг нөгөө шивнэн гэж ингээд уул шиг юм даа байсан гэж. Очоод яасан чинь нөгөө шайрыг уухаа да. А Мадгалян юм ба штэ. Мадгалян чинь тэгээд нэг орхны дэргэд очисон чи бадар ярийнх нь амцлт дээр харагдчихсан. Тэгээд нөгөө олон гэлэнгүүд их өхөөрдч тэрийг ялсан гэж тэ. Яасан
жижигэн хөөрхөн гэлэн ямар бурхны гэлэн бэ гэж ингэж номын хувц хувцтай нэгээр хэлжсэн гэж. Тэгээд тэгсэн чинь нөгөө бурхан айлдсан гэдэг. Хана наад жижигэн хүмүүс бас бах басч болохгүй яа ч юм бол одоо шавждаг бурхны одоо том гэрээ тавилганы дээр эрдэнэ болсон том юм шүү гэсэн чинь. Эрдэнэ үзүүлээ. Тэд нараас 100 мянга том болоод гэл. Гэдэг шүү дээ. Энэ нөгөө санж үчийн дотор гардаг юм биш. Тэрийг бас уншуул их сони юм шиг. Тэгээ энэ гүсэн дүгжин янз гэдэг байгаа юм да. Гүсэн дүг янз гэдэг нь төдөв нэрийн янз гэдэг юм да. Бурханы бүх эрдэм бол яа харахгүй учраас салтгаанаар бодоход бол ингээд ертөнцийн битийн ертөнцөөс хитээдсэн хайрамж гэдэг юм бол учраас аврал бол заавал зогсох гэж байна. За тэгээд саяын одоо хэлсэн санаануудыг юу хийх нэгэд багснаар үсэх юм бол товчилж хэлэх юм бол гэж байна. Жонжин эрэг тамжид барашин гэж байна. Гэмийн альва бүх язгуур бүхнээс ангиж ирсэн бөгөөд те хатсан бөгөөд барашин. Ёндынжин эрэг таадаг гэж байна. Эрдмийн язгуур бүхнийг төсгсөн юм аа гэж байна. За санди жондоны явсан ойвис гэж байна. Явж төгснө ч гэсэн бурхан багш байр аврал зөвстэй учраас түүний үзүүлсэн гэж байна те. Дээс танд юм шүү дээ. Тэр бээр үзүүлсэн гэх үсвэл те. Түүний үзүүлсэн чаа гамч гэж байна. Жохог дээд ном эрдэнэ ч гэсэн аврал зөвстэй болно гэж байна. За түүний учир шалтгаан гэвээс гэж байна. Ийм ч үсэн санжаа юмдан. За юмдан багмит аваа гэж байна шүү дээ те. Цаглашгүй одоо эрдмийг ихшээсэн бурхан гэж байна. Тэр бурхан чинь жохон даа нэ. Жүжин мэд бурхан шүү. Учир шалтгаан нөхцөл үгүй гэдэг тийм ээ. Нөхцөл нөлөө үгүйгээр буй болсон бос гэж байна. Жунгаа маяг байна шүү дээ. Бусан бос. Дүнгийн чөлөө тойсон гэж байна. Ишийн номыг бол сонссон ба санс юм аа гэж тойсон. Догвийн чөлөө онлын ном болох богломжийн дэмба гэж байна. Хорихын мөрийн үннийг гомдөг гэж байна. Бяслхан бүтээсэн гэж байна. Гомдөг жаваа гэж. Бяслхан бүтээлийг үйлдсэн. Боёо бяслхан бүтээсэн. Бүтээх үед тулгуурлаж. Тийм ээ. Типа нам гэж байна. Твиттер хаалтууд гэсэн үг лээ. Хаалт твиттерийг эрэмж спам гэхээр одоо алхам алхмаар шат шат дараалдаар гэсэн үг лээ. Зэрэгчлэн гэр төвчээд яндан нам гэж байна. Хамаг одоо эрдэмүүдийг гэсэн үг лээ. Нам гэдэг үг бол яг одоо энэ дээр нугууд гэсэн олон тоо зааж болох заримдаа хамаг бүгд гэсэн утгаар илэрхийлж байгаас энд яндан нам гэдэг чинь төр хийсэн учраас дээр хийснээр бол эрдэмийн язгуур гэхэд төгсгсөн байна. Эрэмжийн цог дээр хамаг эрдэмийг одоо зэрэгчлэн төгсгөөд гэж байна. Омбор цог гэж илтгэ туулаж санд яваач бурхан болсон гэж. Чой гонч их явсан байвс гэж байна. Нам чухал дээр бүр аврал зөвстэй тул дээ нямсвэл юм бэ гэж түүний анхаар нь авдаг гэж те. Анхаар нь авахгүй дүүг бяслах бүтээх одоо юу гэдэг сонсох санах бүхий л үлийг дотор хамруулсан гэж нямсвэл юм баг гэж те. Анхаар нь авдаг гэндүн гэж байна. Ховрог болох тийм үү. Нямран гэж байна. Нянтой гэдгийн товчлол юм те. Ран гэдэг аран санжаа гэдэг юм. Аран жил гэсэн юм те. Шарвага парадига бод гэж байна. Жансан гэж утгатан бодсод жансан багваа гэж утгатан бодсод ба намж юм. Нугуудч явсан гоо гэж байна. Аврал зөвстэй болно гэж байна. Тэйн жүмсэн гэж түүний урчин дүү шалтгаан гэж байна. Чой гонч гэж байна. Ном жогд дээр болвол огломжийн нэмбанын дуга өнөдөр ч юу маяг гэж байна. Огломжийн дэмба гэж юу вэ? Хорихын үнэн гэж байна. Хорихын мөрийн үнэн болвол бүтээгч мөгүүгээр гардаггүй гэж. Одоо шарваан барадига бол хутагтан бодисд баануууд бяслан бүтээл үйлдэхэд тулгуурлаж гоё болдог учраас тийм ээ чой гонч гинтэн дор нөө ном чухал дээд гэдэг бол жоохондоо хорог хүнээс л хамаардаг гэсэн юм байна даа. Говлон димба гэж нэрээ тийм биз дээ бодоод тах тийм ээ. Өтөрс чинь нөгөө юу яддаг штэ. Гэгэрлийн том мөр гэж яддаг штэ. Цоглон жорлон гомлон цоглон жорлон томлон гомлон Есүс юм даа штэ. Тэгэхээр энэ юу байгаа штэ энэ дээр үннийг үзээд гэгэрч гэсэн говын димба тоолж байгаа штэ тийм ээ. Дөрвөн дотроос ч одоо нөгөө томлон димба гүнжингийн димба Огин дэмба, ламжин дэмба гэдэг дөрвөн гэж байгаа тийм.
Тэгэл хорхон үнний ном гэдэг чай гончгаар ерөөсөө хийж байгаа. Тэр нь бол бүтээгч юм уу гээр ерөөсөө гарахгүй. Ховор эрдэнэ дэрээ ч бүтээж үжиж судалж ийж үннийг олсон цагт тэрний сэтгэлд байж байгаа эрдэнийг одоо ястаа хөдлөн юм байна шүү дээ. Тэ. Энэ цаасан дээр байгааг бол бас тэмтэ чиис тумба. Түнд багтна. Тэ. Тэгээ яг үнэнхээ одоо хорхон үнний ном гэдэг нь сэтгэл үнсэн гэж ярьж ийж цай амьд юм гэсэн. Тэрвэр цаагдаж чамгийн сэтгэл зүйн аа ийм утгатай. Бухны таарын сэтгэлч байгаа гэсэн хэрэггүй. За ийм учраас ерөөсөө авралын орн гэдэг бол зөвхөн бурхан биш юм байна шүү дээ. Тэгэхээр бурхан нам ховрдог гурван зүйл байх нэ гэж. Энэ гурвыг гурвынгийн яагаад очиж шалтгаантай юм бэ гэхээр бурхан бол эрдэн бүгдийг төсөгцсөн юм байна. Тэгвэл нам яагаад очиж аврал болно гэж. Тэгвэл нам байхгүй бол бурхан гарна гэж байхгүй шүү дээ. Бурхан чинь гэхдээ номоор гардаг юм байж, гэхдээ тийм их агуу эрдэнэ бүгдийг төгсгсөн чинь ямар номноос бий болох уу гэвэл төгс номноос л бий болж байгаа юм тийм ээ. Тэгвэл тэр ном чинь юу юм бэ гэвэл хорхон үнгийн ном гэдэг юм байна. Тэр ном чинь дангаараа одоо аврал болох юм уу гэвэл үгүй. Шарван барилгыг бол бодисд одоо гайхамшигтай гансгуудын одоо анхааран авч суралцсан түүний үрдэн бий болж байгаа. Ном учраас ховрог эрднээс ч гэсэн ном хамаарлалтай байдаг. Ийм учраас гуруула хоорондоо маш их нарийн холбоо хамаарлалтай байдаг юм байна. Исүү юм байна шүү дээ. За одоо энэ дээр Гангис Жавсурлавийн жүүний гэж байна. Аврал дуудуулахын шалтгаан гэж байна тийм. Алин бээр аврал дуудуулахын шалтгаан гэж хэлж байна. За надаа ранж жиргаан ачиг гэж байна. Өдгөө бид тийм үү? Жие гэж төрөх, га гэдэг бол өтлөх. Наа гэдэг нь өвлөх, өвчлөх тийм ээ. Чи өөх. Нин дугаад нь барилгаагч. Гуа садан дугаан хавцах тийм ээ. Гуа гэдэг чи та гоо гуа. Сайхан гэсэн үг шүү дээ. Сайхан саднаас хавцах. Даа мэдүг бол нь барилгаагч. Гуа бас дайсан буюу муу дайсан дугаан очих тийм үү. Долваа зал дээр манай гуа. Үснээ хайгаад үл олох гэж байна. Мэдүүд ба толгодо баа гэж үсээгүй юм толгойд буух. Дээрээс буух. Тэргүүт дунгал нацэг мөн шин баян гэж элдв зүйлийн зовлон амссаар байгаа гэж юм хэлдэг. Он сөвгийн мегийн үлээ нацэж өдлөө ябын гад. Урд хураачсан, хоримтлуулчсан мегийн үлээ нүглийн үйл элдв зүйл, элдв нүглийн үйл жүдлаа гэж. Жүд гэдэг нь яг хоо сэтгэл гэсэн үг л дээ. Жүд. Уламжлал гэж ба хэлгээр болох юм. Хүний сэтгэл зүйнс гэдэг чинь төрөл уламжлалтай явдаг юм аас тээ. Тэгэхээр энгийнээр тайлбарлаж жүд гэдэг нь тийм санаа гаргаж байгаа юм шүү. Сэтгэл үндсэнд буйн дээр гэж байгаагаар зогсохгүй түүний дээр. Ладайн мигэ болж юу нас шачир гэдэгсэн шүү. Өдгөөч гэсэн 10 харын үгэлд ихвчлэн одоо 10 харын үгэлийг ихвчлэн үйлддэг гэсэн үг л дээ. Жадгч эдлэн явах гэсэн үг шүү дээ. Явснаар яваач юм уу гэж хойд төрөлдөө ансан дунд аваад байгаа юм гэдэг чинь. Хойд төрөлдөө муу зээл отохоос зогсгүй гэж байна. Зодхоос арга байхгүй тийм үү? Мозын орондоо одохоос өөр тийм зохистой явах газар байхгүй гэсэн үг. Ансан дуужина гэж. Мозын төрх юм бол хэрвээ. Нязбала 10 дуу барьвь жаржин сашилсэрэг бол там машид бадрангүй халуун төмөр газарт шатаа түлэгдэх гэж юм сэрэг ба. Гангрис борвийн чагийн бүсүү гэж юм. Сасдуулаар хүрээлэгдсэн хөлдүү хонхорт гэж тийм ээ. Хөндид чагийн цаад гэж. Хөлдөх гэх мэтлэн халуун хөдний зовлон гэж байна. За эхний хаан там дотор шатаагдсан халуун зовлон. Дараа нь яасан цас мөсөн уулын хөндөд хөлдөж асуухын зовлон гэж тийм халуун хөдний зовлон. За ядаглаа бэрдэд төрвөөс гэсэн үг л дээ. Ядаглаа бэрдэд лоо мангор гэж олон жил саа дүн дидэ ундааны мэн замын мэтэр юм. Нэр төдийч сонсохгүй дээгэн гэж тийм. Өлсөх ундаастай. Хүндолаа гэж адгуулсан тийм үү? Чүнчүн мангойс гэж өчүүхэн өчүүхэн олноо гэж мангойс. Багваана гэж арьснаас нь тийм үү? Ганлаа чүмгэн туг толтол саваа гэж идэгдэх тэргүүд нь. Жиглаа жиг саваад нэгийн нэгийг идэх хийгээд мэтгийн кал гэлба гэж үл даах ачааг үүрэх гэж юм тийм. Голж идэх. Идлэгэнд идлэгээ гэсэн үг голж идэх. Идлэг хэрэглэл. Идлэгээ гэсэн үг. Идлэгээ тэргүүд нь дан самжи мечээ ба санаар багцруулах зовлон дүү гэж байна. Цагийн хувьд галбаа гэж байна. Бүхэл бүтэн галв тий. Галв тэргүүдний бар дүү гэж хооронд ч нямаа гэж шансан байдаг аа гэж байна.
Дадаа гэж өгдөгөө тийм үү? Яг нямаа цаваа гэж. Цоны халуун наран гэж тийм үү? Нямаа цаваа. Гүн талбаа гамаа гэж. Өвлийн хүйтэн жавар гэж тийм үү? Өвлийн хүйтэн жавар. Нямаа рени чин токун гэж. Аа, нэгжгээд хошоод өдрийн бүлсхүй ундаас бай зовлон тийм үү? Хурж яваа гөрөө гэж. Хүнд ачаа үүрэх гэж тийм үү? Үүргийг үүрэх гэж. Банж уур таваа гэж тийм үү? Одоо алба үнд төргөнээ одох гэж тийм ээ ал булаанд явах тийм үү Араун чуна хэрвээ өөрийн эрэгтэй бол бас соба жиг жимэт байж өөрийн эрэгтэй нэгэн хүн бол бас төвчгүй яа нэгэнхэн биш төвчлдэггүй гэж байна тийм соба жиг жимэт ба заяа ерөөс огт төвчин аргагүй гэсэн үг тийм дээс цанна гэж үгээр жишээлэн хэлбээс гэж ансангийн дунгал шүг даглаа гэж муу зэний зовлон шүг даг гэж хүчтэй хатуу ирэнгуа гэдэг нь өн удаан тийм их зовлон юм уу дандаа тийм гэсэн үг шүүхтэй тэр адил тийм зовлон чедэр сод гэж хэрхэн одоо төчхвэ хэмээн бодоод чимэн дунглаа гэж хойтын зовлон гоос айх оюуныг хүчтэй бөгөөд хатуу дүгүүлж шүг дагуудын хүчтэй хатуу дунгал дээр нэм мэдэт нэ гэж хэрэвзээ тэр зовлон үнэхээр амсхийг үлдсвэс түүнээс аврал аврах гэм шиг тийм байна гэж. Нэгэн аврыг төшин толох хэрэгтэй гэсэн. Тэн гэдэг нь яг гоо шүдэх, төших, толох тийм ээ. Олон утсан юм. Юм төшгөл гэсэн санаа. Тэн аврыг шүтэн гэсэн үг шүү дээ. Гоёбала хэрэгтэй атал гэж тийм үү. Гончиг сүмла дэла жавин уу яаж юм гэж. А шүдэх хэрэгтэй хэрэгтэй энэ гэж тийм. Хэрэгтэй бөгөөд. Гончиг сүмла жохог дээр гур дэла жавин уу гэж түүнээс аврахын аврах чадал буй Рангийн гоноо явсус үнэ гэж. Хэрвээ өөрийн хувь талаас тийм үү? Гоноо гэж талаас явсус үнэ аврал гэж үзвээс гэсэн үг. Барьваас гэсэн. Авралд барьваас. Нэмэрч явдаг гэж. Навтай аврнаа. Нэмбэ гэж хэмээх. Ичээж юм баг. Чилэх хүчтэй хатуу хоёр оюуны гэж шүү. Ичээж юм ба шүтээг нь нэг гэдэг тийм. Хоёрыг үүсгэх нь аврал одуулахын шалтгаан юм. Аврал одуулахын шалтгааны гэдгээр энэ дээрээс хэлсэн байж тээ. Хүмүүний ертөнцид бид нар бол 8 зовлон амсдаг гэж байна шүү дээ. Төрөх, хөдлөх, хөдөлгөх, саднаас хавцах, дайсантайгаа уучрах, хүснээ олохгүй байх, хүсэхгүй юмтай уучрах. Элдвэ зовлон амсч идэх гэж. Тэгээ энэ юу юм гэхээр урд хураасан өдөг амсчж байгаа. Тэрнээс хойд бид бол урд бол хүчнөө моо мохоо үлдээ. Тэр нь өөрийн сэтгэл хөдлөлтөөрөө тийм ээ. Тэгээд чи насанд бид төр цэвэр ариун одоо боёны үйлээр юм чадж яах нүгэл чадахгүй. Ихэвчлэн бид төр нүгэл хэлэн цэвэрлдэг учраас дараа төрөлдөө бид төр хаан төрхөө гэдэг тугааж үзэх юм. Тамаас өөр явах газар байхгүй. Том бид адуус муу зэрэг л орно гэсэн үг. Эмоцийн төрчин бол юу болох вэ гэвэл тамийн бүрдэн халууны зовлон байга, адгуусны үйлсэж хүнтэй асах зовлон байна. А бид тийм адгуус амтнгууд бие биенийг амдаан залгиж мөч мөчөөр нь салгаж чөмгийн цаолж иддэг. Марьс махнаас чөмг хүртэл нь цаолж иддэг. Тийм одоо гашуун зовлонгуудыг амсдаг гэж байна. Тэгээ энэ их зовлонгуудыг амсдаг шүү дээ. Энийг жишээлэл үзэхэд бол өдгөө бид нар яаж юм гэж байна. Хүмүүний ертөнцид байх ч гэсэн анхаарал илэрхий байж тээ. Зуны халуун өвлийн одоо хөдөн жавар тээ. 2-3 хоногийн өлсөлдөн хүнд ачаа үүрэх, хүний уулаанд гүөх гэх мэтлэн энэ бүхнээс хэмцээ хүнд өөрийн их байв гэж юм даа. Чи нэг ингэж итгээдэггүй өчүү хүмүүс тэрийг тесэл гарах тээ. Тэвчээр үүрэлт байхгүй шүү дээ тийм ээ. Тэвчгийн арга байхгүй шүү дээ. За энэ мэтэр сайн жишээж үзэх юм бол тэр халуун тамийн зовлон гэдэг юу адгуус спиртийн зовлон бид нар үнэхээр төвчин төс чадах гэж юу гэдэг сайн бодоод байна. Тийм учраас энэ дээрээс хүнд хойдод одоо аюулт одоо муузын зовлон амсхын байх шүү гэдэг аяах сэтгэлийг нь төрүүл байж шүү дээ тийм ээ. Аяахын сэтгэлийг нь төрүүл гэдэг гэж. Хоёрдугаар хүн айгаад жигэрмшээ зүгээр одоо суугаад их юм уу тийм бишээ. Эмнээс чухал дээр намайг аварч чадна шүү дээ. Тэд чинь үнэхээр хүч чадалтай учраас. Тийм ээ. Би л өөрөө үнэхээр бухын чухал дээр бүрдээ итгэж чадах юм бол намайг аварч чадахгүй байх гэж байхгүй гэж итгэмжлэх гэж байна. За энийг гэсэн дээр
Муу зүйнээ зовлонгоос айх сэтгэл, түүнээс аврах авралын чухал дээд бол яг мөн гэж итгэмжлэг. Энэ хоёр чинь аврал одуулах юм өсөл юм байна да. Энийг бүрдүүлж сая аврал одуулах юм эндэс тавьдаг гэсэн үг. А нөгөө талаас энэ чинь зайлшгүй шалтгаан байна шүү дээ. Зовлон байна, түүнээс аврах аврал байшаар байтал чинь юуний төлөө аврал одуулахгүй гэж те. Ингэсэн утгатай юм байна да. Аврал одуулахын санаа гэсэн юм байгаа юм шүү дээ. Ямар санаагаар аврал одуулах вэ гэж юм. Саяын одоо энэ дурдсан хилснүүдийг сайтар гэж байна тийм амгаан юм тийм урдуудыг сайтар санахын үднээс авралын орн болсон чухал дээд гурваас бус надад реса гэж хорилох газар тийм явнаа авралын орн бус үгүй учир гэж шам мэдвэс цэд ичи гэж энэ болон хойд энэ нас болон хойдын алинд ч гэж тийм цэд ичи ган дуун даг жидүг гэж би жаргасан ч зовсон ч гончиг сүмбөө чухал дээд буруу мин гэж тийм сүмбуран гэж тийм чухам а тийм сүмбуран чэнж намайг болгоо хэмээ нимхэн рүү голт зүрхний угаас гэж байна тийм нимхэн рүү дим гэж сэтгэл санаа юу байдаг бүх сэтгэлийн голоос гончиг сүмбө чухал дээд буруу доо галвийн самбар гэж оюун санаагаа даатах оюун ухаанаа даатах санаа нь явсуур дээрийн самбар гэж байна аврал бодуулах санаа юм гэж хэлж байна таар мэдлэх санаа юм байна шүү дээ. Зовсон ч ярасан таа мэд одоо ингэж танд өөрийгөө өрөвж гэсэн юм байна шүү дээ.